Бидний алхам мэрэгцүүдээ алхаад орчдөг байсан. Одоо бол автобусаар тэр болгон сургууль хүрэх замдаа би даар цусаар сургуульдаа ирээд хэд хэдэн параар хичээл хийнэ. Бусдаасаа хуулж тусаа түүнийгээ бас нэрэлхэнэ. Багшаасаа авах 70 оноо бидний зорилго юм. Гэвч хичээл бараг бидний нойрны лекцийн нар гэсэн нэг өдрийн талыг барчин. Их завсарлагааны үеэр конти кофе под шаачин. Хичээлийн дундуур таслах нөхдөө ханин татна. Үүнээс болж ирсэн жагсаал хасах болж лацлагдана. Оюутан ангийнхан архи уух шалтаг гэрнэ. Архи ууя гэхээр бүгд салтаалсан мөнгө дэлгэнэ. Бүр болохгүй бол дэлгүүрийн нэгчээс зээл чуун. Эцэст нь энэ миний оюутан насаа. Аль хүү минь хий. Харалцсан писта би бол оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий аль дүүн Аль хүү минь хий. Хавчлах дарамтаас хараад бус оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий тэрийг хий. Имижсэн дизайн ганц хипхоп оюутан хипхопыг дэлгэрүүлж худлаа хипхоп буруутан бост юм байна. Кичинүүд гоцт юм байна, орчт юм байна. Гэтэл нэгэн гавч намайг тоочт юм байна. Багш нь дүн гаргахад мөнгө бас тооч юм байна. 71% ирвэл мөнгөөр боочт юм байна. Гэсэн хэдий ч миг дөрөв голцт юм байна. Охины мессеж нь тариггүйгээр их зам бост юм байна. Залуу хүүхдээ багш нарын тоолгоо гэргүүлж улирлээчээр минь түн ангид тэргүүлж ховхтой амар ангид бусдыг загнаад орой ангид өө тийм хүчтэй гэж загнаад ер нь тэд бүгд л загнах бас чагнах дуртай. Би даалтан дараа намайг чангах дуртай. Өөрөө дээр нь гараад хүчтэй гэж барих дуртай. Шорон цагаар оюутан багш хоёр бороо. Аль хүү минь хий. Харалцсан писта би бол оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий аль дүүн Аль хүү минь хий. Хавчлах дарамтаас хараад бус оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий тэрийг хий. Багшаа шүтэхгүй бол сайн дүн бүтэхгүй гэн араанд нь цугцан гаруу зайлан удахгүй гэн түнгээр минь заамд нь түн мэдлэг минь наамд нь гарууд мэрийжүүл шаамд нь өнөө хурлаж бүх яамд нь. Гэхдээ багшаа та үнэхээр лагшоо. Хишаахгүй миний хамууд багшийгаа харж агшаал гарахаараа хичээлэм өдөрт нь хичээл даалгавар ном шахчих гээд үзэж тааран өсөж наална сэтгэлтэй бис та нарын ивайн олох гэж заримаас нь залуус сэтгээд ад шо болох гэж үнэхээр багшийн өмнө үзэл минь юуш биш бүсэнд нь тааруулж бодох би бас сэтгэл зүйш биш үзэн царай үүдэн шүдийг багшгүй яаруулах гээл үгүйцэн болоод эх хэлийг минь найруулах гээл харин том судалгааны дүнгээр сурчаа бодгүй оюутан хагас шөнөгүй холбоо хонохыг тоодгүй оюутан. Аль хүү минь хий. Харалцсан писта би бол оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий аль дүүн Аль хүү минь хий. Хавчлах дарамтаас хараад бус оюутан. Аль хүү минь хий. Одооноос мэрий тэрийг хий.